дэд сайд өөрөө ахлаад энэ мал махны экспорттой холбоотой шийдлүүдийг одоо гарах хүрээнд энэ аж ахуйн нэгжүүдийн цаг хожих экспортыг нэмэгдүүлэх хүрээнд энэ нэг цонхны үйлчлэгээтэй болгоё гэд дэд сайд та өөрөө ахлаад явж байгаа. Энэ нэг цонхны үйлчлэг маань яг ямар төвшөнд байна вэ? За мал махны экспортын дүнг та бүхэн бас мэдээл авсан байгаа болоо гэж бодож байна. Өнгөрсөн 2022 оны нийт дүнгээс 2023 оны эхний одоо 3 одоо сарын дүн бол одоо бас нэмэгдсэн ийм бас эрг үзүүлэлттэй бас байгаа. Тэгээ энэ бол бас сүүлийн хагасчлын хугацаанд тодорхой бас арга хэмжээ авч ажиллаж байгаа бас зөв шиг бодлого шийдвэрүүд юмс үрдэн. Ковидын дараах бас одоо 20-0 бас тавигдсантай холбогдлолтой ийм эрг үрдэнүүд гарч байгаа. Цаашдаа махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой квотуудыг бас одоо үндсэндээ цуцласан энэ байдлаа бол хадгалаад ингээд ажиллаж явна. За яг одоо нэг олон улсын мал эмнэлгийн тэр одоо байгууллагын стандартад нийцсэн аж ахуйн нөхцөлийн тоогоо нэмэгдүүлэх энэ чиглэлийн одоо мэдээллүүдийг өгч чиглэлээр бас нэмэгдүүлж ажиллах шаардлагатай байгаа. За энэ байгууллагуудын хамгийн том асуудал нь үндсэндээ зөвшөөрлөө авах энэ одоо процессын асуудал байсан. Энэ процессын асуудал бол үндсэндээ 14-өөс одоо бараг сарын хугацаанд үргэлжилдэг 6-7 байгууллага одоо дамждаг энэ байдлыг бол халах зорилготой. Цахим системийн ажил маань бол хийгдээ дууссан. За одоо дууссан байгаа гэдэг хэлье. Болсон гэсэн үг. Албан ёсны нээлттэй e-business гэдэг одоо энэ цонхоор дамжуулаад 4 сарын 6-нд одоо нээлттэй хийхэр юм бэлээ. Энтэй ойлдуулж одоо хамт нэг нэршилтээр явуулахар бид хүн цахим өгөгжил харилцаа холбооны яамтай бас одоо хамтран ажиллахаар болоод ингээд ажиллаж байна. За ямар ч байсан 3 сарын хугацаанд 6 байгууллагын бүх цахим системийг нэг дор нэгтгэх энэ одоо ажлаа бол хийгээд одоо ингээд дууссан байгаа гэдэг хэлий. Тэгээд албан ёсны нээлтийн арга хэмжээг бас олон нийтэд бас танилцуулах болноо. Тийм. За баярлалаа. Тэгээд энэ өнгөрсөн 2022 оны 10 сарын 21-ний өдөр үйлдвэрчлэлтийн бодлогын банк орноос гаргасан тогтоолын хүрээнд үндсэндээ мал махны экспортын ажлын хэсгийг мал махны экспортыг эрчимжүүлэх ажлын хэсэг байгуулагдаад ажилласан. За энэ хүрээнд бас өгсөн үүрэг чиглэлийн дагуу үндсэндээ манай Монгол улс маань мал махны экспортер нэг цонхны үйлчилгээтэй 7 төрлийн байгууллагын 40 гаруй төрлийн бичгээрэмтийг үндсэндээ 40 гаруй хоног энд төгжрөн дотор явж хөөцөлддөг байсан бол одоо нэг цонхн дээр 90 цаг гэж байгаа юу? 72 цаг үлээ тийм ээ. Дотор үндсэндээ экспортын зөвшөөрөл авч болдог гэсэн бас давуу тал бий болж байгаа. За мөн 11 сард гарсан засгийн газрын тогтоолын хүрээнд хонь ямаа адууг одоо квотгүй болгосон. За үхрэн дээр тодорхой хэмжээний сүргийн бүтцтэй холбоотой квотууд бол зайлшгүй бодлого бариад явах хэвээр энэ дэр квот байх нь зөв гэж. Тийм учраас одоо хувийн хөвчлүүд маань гаднах улсын одоо түнш байгууллагуудаа олоод хүлээн авахч улсын буюу импортлогч улсын тавьж байгаа